Хилийн чондод ашиглах Монгол дугаартай дата SIM-тэй яриа болон мессежийн Line 72 дугаараа хэрхэн нэгж болон багцаар цэнэглэх вэ? Аппликейшны баруун дээд буланд байрлах данс товч дээр дарснаар таны нэгжийн үлдэгдэл дуусах хугацаа гарч ирнэ. Хэрэв хязгааргүй ярианы багц идэвхтэй бол багцын мэдээлэл энд харагдана. Цэнэглэх товч дээр дарна. Багц хэсэгт 30, 180, 365 хоногтой хязгааргүй ярианы багцууд. Харин нэгж хэсэгт хоногтой, хоноггүй нэгжийн сонголтууд харагдана. Та өөрт хамгийн хялбар, хамгийн ойр төлбөрийн нөхцөлүүд болох банкны апп, цахим хэтэвч, олон улсын карт, банкны данс гэсэн төлбөрийн сонголтуудаас сонгоод төлбөрөө төлнө. Гадаад улсаас PayPal, олон улсын карт, Apple Pay болон Google Pay төлбөрийн сонголтуудаас төлбөрөө төлөхийг санал болгож байна. Та дансаар шилжүүлэх эсвэл таны өмнөөс хэн нэгэн өөр хүн төлбөр төлөх бол данс хэсгийг сонгоод дансны мэдээлэл болон зөвхөн тухайн гүйлгээнд зориулж үүсгэсэн гүйлгээний утгыг бүрэн зөв оруулна. Ингэснээр төлбөр амжилттай төлөгдөж таны нэгж болон багц автоматаар цэнэглэгдэнэ. Lime-ыг сонгосонд баярлалаа.